За төв зөвлөлхөө агуулмжийн үнэр бол үнэхээр актер байна. Гэхдээ энээс актер дүр зураг Улаанбаатарчууд та биднийг нүүрлэж мэдхээр байсан. Гэхдээ усгийн удирдлагын газрынх энэ удаад нөөц хөрөнгнөөс 40 сая төгрөг гаргаж засвар шинчилэн ажлыг эхлүүлэхээр боллоо. Гэхдээ энэ хийж байгаа ажилда баталгаа өгч бас чадахгүй байгаамаа. Төв зөвлөх байгууламжид засвар хийх үеэр зөвхөн архипиа болон арь ширний үйлдвэрүүдийн хэрэглээний усыг хязгаарлана. За айл өрхийн хэрэглээний усанд хязгаарлалт хийхгүй. Харин цэвэрлэгээ хийх явцад бохирыг механик цэвэрлэгээнд оруулж туулгалд цутгах юм байна. За ямар ч байсан бид нэр энэ ажлыг бол хийх нүд гарцаагүй болсон. Тэрийг бол та бүхэн ойлгож байгаа бах. Тэгээ ажиллагааг бол бид нэр 24 цагийн дотор хийж үзэхээр одоогийн байдлаар төлөвлөсөн байж байна. Болвол тэрнээс өмнө богино хугацаанд хийхийг зорин. Гэвтэл энэ усны төвшин буудал ирэхээр ямар шохон юм гарч ирэх бод одоохондоо хэлэлцгээд хүнд байна. За техникийн хувьд бол ямар ч байсан бид нэр гадаадын гаднаас бас өндөр хөгжлөлтэй орнуудаас манараа бара материалын компаниудтай холбогдож бас тусгай зориултын юм бодисуудыг авчирсан байж байгаа. А тэрүүгээрээ ямарсан хөвлөх нөхөн сэргээх ажлыг бол зохион байгуулахаар ажиллаж байна. Төв цэвэрлэх байгууламжид хоногтой 150 мянган метр куб ус ирдэг. За ер нь бол цаашдаа засвар хийх тохиолдолд нийслэлийн усыг хязгаарлах шаардлага үүсхийг алтныхан мэдэгдэж байлаа. Ер нь бол энэ баталгаа гэдэг эн чинь энэ баталгаатай засварыг байнга хийдэг ийм одоо газруудын өгдөг юм л та. Гэхдээ шинээр үйлдвэрлэсэн юм дээр одоо баталгаа өгж баталгаатай засварыг хугацаа өгдөг болохоос биш. Одоо ийм одоо аварийн байдлаар засвар хийж байгаа юм дээр бол бид сайн засварлаад одоо гайгүй хэвийн хэмжээнд нь оруулах л одоо тийм ирмэлзэлтэй л ажиллана. Тэрнээс үл энэ дээр хинч одоо тийм баталгаа өгнө гэсэн юм бол байхгүй. Яг одоо энэ бохир усны олон жил идэцсэн энэ бетон байгууламжууд дээр одоо энэ шавах гэж байгаа, наах гэж байгаа энэ одоо бид Германы нэг технологи ашиглах гэж байна л да. Энэ маань одоо яг үр дүнтэй болох уу хэрэгч одоо бас хэлж мэдэхгүй шүү дээ. Тийм учраас бид одоо бас нөөц одоо вариантаар ямар юм хийж болох уу гэд ингээд 2-3 вариант бас бодож байна л да. Төв зөвлөх байгууламжийг шинжлэх тухай хэдэн жилийн өмнөөс л эхлээд яригдсан ч 500-аас 600 тэрбум төгрөг байхгүй гэдэг шалтгаанаар энэ асуудал хойшлогдож ирсэн. Ер нь бол бохироо унтны усны цэвэр усаар гадагшлуулдаг улс манахаас өөр бараг байхгүй. Тэгсэн хэрнээ тэр ус нь хаана очиж яаж цэвэрлэгддгийг мэдхүн өнөөдрийг хүртэл байгаагүй. Харин цаашдаа цэвэрлэх байгууламжаа шинжлэх ажлыг яарвчлахгүй бол өнөөдөр 40 сая төгрөгөөр хийгдэж байгаа засварын ажил хэсэг зуртаа аргацаасан хэрэг бөгөөд дахиад хідэн сарын дараа цоорхыг хинч баталгаа гаргаж чадахгүй байгаамаа. Батцаг Үлзэс айхнар мэдээллээ.